Жинхэнэ триллер адал явдал тулаантай онц сонирхолтой киноны хаан гэгдэх найруулагч Парк Хон Жунгийн найруулсан 2020 онд нээлттэй ээж байсан Night in Paradise киног хорнголдон бэлтгэлээ. Тэгэхээр та нарын хувьд өмнө нь энэ кино битий дуусаасаа дахиад цаашаага үргэлжлээд гараасаа ч юм уу аль эсвэл ийм кино дахиад нэгийг ч гэсэн үзчих юмсан гэсэн хүсэл төрж байсан л бол энэ кино яг тийм кино гэсэн үг. Харин найруулагч Парк Хон Жунгийн найруулсан кинонуудыг сайн санахгүй байгаа бол тэрээр I Saw the Devil, VIP, The Witch Part 1, 2 гэх мэтчлэн дандаа амьсгал давцуул шар ус босгож омогшуулсан шилдэг кинонуудыг найруулдаг. Ингээд Night in Paradise. Энэ бол манай киноны гол дүр, нэрийг нь Тайгу гэдэг мафийн бүлэглэлийн гишүүн. Тэрээр онгоцны буудлаас өөрийнхөө ихч болон нагад дүү хоёроо тосож аваад таксинд суулгаж өгч харин утахгүй төрсөн өдөр нь болох гэж байгаа дүүдээ төрсөн өдрийн бэлэг болгон iPad бэлэглөө өгдөг. Ихч дүү хоёроо таксинд суулгаж өгөөд нэлээ хэсэг хугацаа өнгөрсний дараа Тайгугийн утсан дуугарч ихч дүү хоёр нь аваард орсон гэх мэдээ ирж түүнийг очтол ихч дүү хоёр нь амьсгал хураасан байдаг. Тайгугийн ихч болон дүү хоёрынх нь ажил явдал нь болж оршуулгын ёслол дээр нь Тайгугийн босс Янг гэх хүн ирж гуниг харуулсыг нь хоолцож байгаа юм болоод энэ бүхний хин хийснийг нь би мэдэж байна. Арайч танаа гэр бүлд ийм зүйл хийнэ гэж бодсонгүй. Бид бол нэг гэр бүл гэж хэлээд Тайгуг Буксааны бүлэглэлийн босс руу явуулж харин нөгөө бүлэглэлийнх нь босс нь Тайгу юу болсон талаар дуулсан шүү. Би хин хийснийг нь заавал олж мэдээ чамд барьж өгнө заяо. Би хүүт дуусан дорлоо. За ингээд онгоцны буудлын дээр Янг Тайгуг нэг хэсэгтээ нуугд. Тэгэд энэ бичиг баримт болон мөнгийг ашигла. Тэгэд нэг хэсэгтээ Чэжу арал дээр очи. Бэж хамаг орс руу явуулах болно. Гижлээд явуулдаг. Тайгу Чэжу арал дээр очиход Йонг их бүсгүй түүнийг тосоо авч авга ах Кутогийнхон гэрт аваачдаг. Харин энэ авга ах Куто гэдэг хүн нь зэвсэг зардаг юм байна лээ. Бас мафийн гүшүүд зүгтах нуугдах үедээ дамжин өнгөрөхцэг болгон эднийд ирдэг юм шиг байгаа. За тэгтэл нөгөөх Янгч хараа өөрөө мафийн бүлэглэлийн хамгийн том босс нь болох гэж шуналтаад өөр бүлэглэлийн боссыг халуулах гэдэг өөрийнхөө дүүнрийг явуулсан чинь нөгөөдүүл нь фэйлдэд нөгөө нэг амьд үлдсэн маа гэдэг босс нь Янг руу залангуутаа чи их том болж хойлоо удахгүй болцноо ер нь би чамд заавал алах болно гэж хэлээд буцаас алгасан чинь Янг баг уулаха шахдаг. Харин тайгуу гадаа тамхи татаа зогсож байтал нь ёо машин дотор гинтхэн ухаан алдсан байгааг нь олж хараад түүнийг авгах кото том цугтаа эмлэгт хүргэдэг. Харин манай киноны үйл явдал солигдож Янг, Ма захирал, Парк захирал гурав уулзсан суудаг. Ер нь олвол энд нэг юм болоод байгаа. Энэ Янг, энэ Маг алуулахаар дүүнрээ явуулаад тэгээд тэднэр нь фэлч гисэн. Ма болохоор айгүй олон хүнтэй мафийн бүлэглэлийн босс. Харин Парк бол бүр яриач байгаа юм баахгүй бүр бараг л хамгийн том босс нь. Тэгэд Ма Янгийг алах гэсэн чинь Парк захирал Янгийг аврахын тулд энэ уурцлтыг зохион байгуулад нэг сандоо эвлэрүүлэн зуучлах үйлчлэгэл үзүүлээд байгаа. Тэгэд энэ хоёр хоорондоо эвлэрхээр болж эвлэрхийн тулд нэг болцол заавал дундаа бий болгодог. Тэгэ тэр болцол нь юу юм бэ гэсэн чинь Янг өөрийнхөө бүгд үнрийг эднэрт барьж өгөөд Магийн хүмүүс нь Янгийн хүмүүсийг бүгдийг нь ална гэдэг болцолтой. Кино маань нэмлэгт байгаа хэдрүү шилжиж Йон сэрмэгцээ туслаасаалга за явъя гэд Тайгуг дагуулад эмлгээс гарч харин Тайгу руу Янг залхангуудаа маргааш нисэх буудлын дээр уулзъя тэгээ чамаг орс руу явуулах болно гэж хэлээд тэд уулзах цагаа товолцохоогоор гэртэ эртэл авгах Куто тань зэвсэг наймаалцгаар ирсэн хүмүүс нь За ингээд авгах Куто өгөхөд Йон авгах Кутогоо маш их үзэн яддаг байсан. Учир нь авгах Кутотой зэвсгийн наймаа хийхээр үрсэн мафийн бүлэглэлийн гишүүд аав ээж хоёрыг нь алсан гэх мэтэн зүйлсийг бид олж мэддэг. Тэгтэл хэдий их үзэн яддаг байсан ч гэсэн өөртөө хамт үлдээж өөрийг нь өсгсөн ах нь юм болохоор яг үнэндээ feeling sad. Үнэхээр sad. Маргааш нь болж Тайгуу нисэх рүү явах гэхэд нь Йон
надтай хамт үлдээж битгий яваач гэж гуйсан чинь манай тайгуу заавал явах ёстой гэд. Явж харин нисэг буудал дэрэнгуутаа Янгийг хүлээж байх зуур нэг дүн тайгуу руу залгаад аха босс биднес урамсан шүү та түндээ битээ уулзаараа гэж хэлж амжиггүй юу Янг тайгуу болж харангуутаа. Тайгуг зүгтаалагчлаа гэж урлаад маа захирал Янгийг зодож харин тайгуу зүгтэж явах үедээ Яруу залгасан чинь нөгөөх нь ахынхаан байгаа газар очин тэгээ тэндэ байна гэд харин тайгуу битгий очин наан чи аюултай гэж хэлсэн чинь өөдөөс нь хэрэлдээ дуцаа салгачдаг ер нь нэмэгтэйчүүд яахлаар дандаа гэж ирчүүдэг гацаанд орулж идэм боллоо. Тайгуу Ёныг авахар буцаад очтол кино яг энэ түрээ дуусах юм шиг мэдрэмжийг бол эхэндээ төрүүлдэг. Тэгтээ дуус хараахан болоогүй. Бидэнд Ён байгаа. Охон, энд одоо хоол зарахгүй. Аль эсвэл чи ахыхаа ширээн цууж ахтаа жоохон өвөлчлөх юм уу? Би хоол идэх гэж ирээгүй.
Энэ бол миний үзэж байсан хамгийн кул кинонуудын нэг. Тэгээ та эдэж ч гэсэн таалагдсан гэж найдаж байна. Ийм кул кинон дээр энэ хэсэг нь гоё байсан, тэр хэсэг нь гоё байсан, ийм ч үлээ, тийм ч байлаа гэх мэтчлэнгийн зүйлсийг ярих нь утгагүй мэт санагдсан тул бичлэгээ энэ түргээ дуусгая. Харин та бүхэн манай сувгийг subscribe дарж дэмжээрэй. Тэгээ дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Доктор Recaps.